За сүрээ өвчин дэлхийд дахинд нийгмийн эрүүл мэндэд тулгамдсан асуудал болсоор байгаад байгаа маа. Ийм ч учраас дэлхийн нийтэд одоо дэлхийд дахинд сүрээг устгах үндэсний стратегийг дэлхийн эрүүл мэндийн байгууллага чуулганараа 2017 онд хэлэлцэж баталсан байгаа маа. Тэгэхээр өнөөдрийн байдлаар ер нь сүрээ өвчин болох тэр дэлхийд дахинд нас оролтод хүрэж байгаа 10 шалтгааны нэг нь болж байна. Нийтдээ дэлхийд дахинд 1.7 сая хүн сүрээгийн улмаас нас орж байна. Дэлхийн улс орнуудыг аваад үзэх юм бол дунд болон бага орлоготой улс орнуудад сүрээгийн өвчлөлийн байдал 95% эзэлж байна гэсэн ийм статистиктой баримт байгаа. За тэгэхээр 2018 оны Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан сүрээгийн тайланд жил бүр дэлхийд дахинд 9-11 сая хүн сүрээгээр өвдөж байна гэсэн ийм бүртгэгдсэн статистиктой баримт байдаг. А үүнээс болох дээр ерөнхийдөө 90% нь насанд хүрэгчдийн дунд өвчилж байна. А тэр дотор 5.8 сая хүн эрэгтэйчүүд, 3.2 сая хүн эмэгтэйчүүд, мөн жил бүр дэлхийд дахинд унтчаар 1 сая хүүхэд сүрээгээр өвдөж байна гэсэн ийм том мэдээлэл байна. За тэгэхээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллага нь сүрээтэй тэмцэх сэргийлэхэд өгч байгаа зөвлөж байгаа зөвлөмж нь үндсэн 3 стратегтээ суурилж байгаа. Нэгдүгээр болох дээр хамгийн гол урьдчилан сэргийлэх арга маань болох дээр сүрээтэй идэвхтэй сүрээгээр өвдсөн хүн бүрийг илрүүлж эмчилгээнд бүрэн хамруулах гэсэн. Энэ бол маш чухал бөгөөд урьдчилан сүрээгээс урьдчилан сэргийлэх хамгийн гол одоо зөвлөмж болгож байгаа. Үүнээс гадна болох дээр хавтлын илрүүлэг хоёр дахь нь хавтлын илрүүлэг гэдэг маань сүрээгээр өвдсөн хүнтэй ойр хамт байсан хүнийг олж илрүүлж шинжилгээ үзлэх шинжилгээ хийлгэх. Тэгээ шаардлагатай тохиолдолд эмчилгээнд хамруулах гэсэн ийм зөвлөмжөө өгдөг. Гурав дахь зөвлөмж бол манай улсад бол хамааралтай хамгийн чухал зөвлөмж байгаа. Энэ дээр болох тэрэ сүрээгийн тархалт өндөртэй улс орнуудад болох тэрэ эртэд бүлгийн хүн амын дунд илрүүлэг шинжилгээг эрчимжүүлж явуулах гэсэн ийм зөвлөмж. Өөрөөр хэлбэл эртэл бүлгийн сүрээд өндөр эрсдэлтэй энэ бүлгийн хүн амд болох дээр ихэвчлэн хавцарсан халдвартай өвчнүүд байна. Мөн өөр бусад өвчнөөр өвдсөн, тархлаа суларсан ийм бүлэг хүмүүсд ордог. Амжиргааны түвшин доогор байгаа эмзэг ядуу бүлгийнхэн хүн амууд ордог. Мөн хорих ангиудад одоо хүмүүжч байгаа хүмүүсүүд мөн хэдхэвэгийн халдвартай авсарсан хүмүүсүүд халдвартай өвчтэй хүмүүсүүд гих мэдчлээ ийм хүмүүсүүд болтой эрсдэл бүлгийн хүн амын эмзэг бүлгийнхэнд ордог. Тэгэхээр эрсдэл бүлгийн хүн амынд орсон сэргийлэх үйлчилгээг үндсэндээ болох дээр сум судалгаагаар хийх эмчийн үзлэх шинжилгээ мөн туберкулины арсны сорил өөрөөр хэлбэл энэ маань тухайн хүн сүрээгийн халдвар авсан байна уу гэдэг илрүүлэх үндсэн стандарт юм шинжилгээ хийдэг. Мөн үүнээс гадна чечний рентген шинжилгээгээр үндэслэж энэ одоо сүрээгийн халдвар авсан байна уу, мөн сүрээгээр өвдсөн байна уу улмаар тухайн хүн сүрээгийн эмчилгээ шаардлагатай байна, эмчилгээнд хамрагдах шаардлагатай байна гэдгийг наривчлан гаргаж ирнэ. Тэгэхээр энэ үндсэн 3 арга маань Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөж байгаа зөвлөмж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгч байгаа зөвлөмж нь болох дээр энэ сүрээтэй тэмцэх сэргийлэх ажилд болох дээр тухайн улс орнуудын засгийн газар ялангуяа эрүүл мэндийн салбар дангаараа арга хэмжээ аваад зөв зохистой бодлогыг хэрэгжүүлээд ингээд явах нь төдийхөн хангалтгүй байна. Энэ дээр болох дээр тухайн улс орны бусад засгийн газрын яамдууд ялангуяа нийгмийн халамжийн яам, эрүүл мэндийн яамтай хамтарч ажиллах, мөн боловсролын яам болон төрийн бус байгууллага, иргэний төлөөлөл, хувийн түншлэл, хувийн байгууллагууд хамтаараа бид нар энэ сүрээтэй тэмцэх сэргийлснээр тухайн бодиттой үрдүнд хүрднэ гэсэн ийм одоо тухайлыг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага Оссын холбооны улстай хамтран зохион байгуулсан 2017 оны 11 сард явагдсан одоо Москва хотноо хийгдсэн чуулганараа Москвагийн тухайлал гэдгээр батлсан юм аа.